Зүгээрсээ би явчаад ирлээ, энэ буцсан. Самас элэгдсэн байгаа хэвээр. Гоё яана. Та нар ягаан дуртай юу? Чат бичээрэй. Ямар ямар өнгөтэй дуртай вэ? Өвзний ягаан юм уу? Ягаан юм уу? Тэгээд хар юм уу? Цагаан юм уу? Тэгээд бор юм уу? Ногоон юм уу? Шар юм уу? Үбэр шар юм уу? Ямар ч хамаагүй өнгөө чатан дээр бичээрэй. Тэгээд би алдаа гаргачлаа. Sorry. Би одоо нэг ажил гаргасан байгаа. Тэгээд ажил минь маргааш орно гэсэн. Тэгээд ажил одоо орно, одоо 10-аас орно. Юу вэ? За байж. Би танаас нэг асуулт асууя. Энийг цогонд хүүхдээ сайн хараарай. Цогонд гараа хүрэх юм бол ийм болно. Та нар хүүхдээ сайн харж, сайн хүмүүлж байгаарай. Тэгвэл хүүхэд чинь таны үүнд орохгүй байвал болохгүй ингэж хэлж юм бол яа ингэж хэлнэ. Та бол үгүй ингэж болох бол наа хүүхэд чинь үгүй ингэж чадахгүй. Тэгэхээр ичиж идүүдээ та нар ээжигийн үгэнд ороод, тэгээд аавын үгэнд ороод тэрэг аваад өг, тэрэг аваад өг ингэж за ингэж хэлж байгаарай. За тэрийг ойлгосон хүмүүсээ. За би бараг ойлгосон. За хүмүүсээ тэрийг ойлгосон. Би бас ойлгосон. Хүмүүсээ та нар тэрийг ойлгосон. Би бас ойлгосон. Хүмүүсээ та нар тэрийг ойлгосон уу? Би бас ойлгосон. Хүмүүсээ та нар тэрийг ойлгосон уу? Би ойлгосон. Хүмүүсээ та нар тэрийг ойлгосон уу? Би бас ойлгосон. 34 цахиа захиалаа аваарай. 34 захиалаа аваарай. За. Тэр таньдаг хүн байна уу? Өө эгч. За захиалаад авахгүй юу? Та нар бас пиццанд ажиллаад аймар гоё сунгасан пицца авах юм бол манайд ирээд гоё сунгасан пицца аваарай. Захиалга нь 77 37 40 40 баяртай. Баяртай..